Орчин холбооны улсад мах гаргахад бид нар одоо аймаг дараа байхдаа нэлээд оролцсон. Бөрөөдийн хамблам, бөрөөдийн ерөнхийлөгчд хэлжсэн гэж байна. Гүй наад малыч махыг монголчууд идээд өгөхгүй л биш үү? Тэгээд орсон идээд өгөх юм уу гэж. Судалгаа тооцоон дээр үндэссэн төр засгийн бодлого гэдэг чинь өөрөө иргэдэд идэв даваа боломжийг олгох энэ одоо нөхцөл үүсэх юм аа гэж. А тийм учраас улсын хэмжээнд ч гэсэн адилхан одоо нэг 100 үйлдвэр байгуулна гэдэг бид өмнөх үйлдвэрт тусгасан байсан. Тэгээд тэр 100 үйлдвэрийг байгуулахын тулд эхний хэлж нь хаана ямар үйлдвэр байгуулах ёстой вэ? Судалж үзэх ёстой. Тэгээд судалж үзчих шийдвэр гаргах ёстой. Жишээ нь одоо цементийн үйлдвэр дээр тухай үед яригдсан юм л баруун хязгаар бүс нутгуудад одоо цемент бол маш өндөр үнэтэй очдог, зарагддаг тэнд. Тийм учраас тэнд цементийн үйлдвэр байгуулах гэж. А тэгтэл төвийн бус нутгатаа өнөөдөр бид нэр яг Улаанбаатарыг тойроод бараг 3 цемент үйлдвэр шүү дээ арах. А тэгээ манаас Сэлэнгэ аймагт хөтөл тахаад юм байна. Ингээд одоо 3-4 цемент үйлдвэрт үйлдвэрлэхийн хүчин чадлаа бодоод үзэхээр Монгол улсынхаа хэрэгцээг 100% хангахчих хэмжээний одоо хүчин чадал. А тэгтэл баруун бус нутгатаа төвийн одоо бус нутгад байгаа хэрэглэгчээс нэг дахин өндөр одоо цементийг үнээр хөтлөж авч явах байх чээ. Тэгэхээр энэ маань өөрөө тэнд үйлдвэрүүдийг байгуулахтаа ч гэсэн анхнаасаа одоо бодлохоор үндэслэлтэйгээр судалгаа тооцоон дээр үндэслэн ийм шийдвэрүүдийг гаргаж явах ёстой байсан байна гэдэг нь бол харагддаг байхгүй. Одоо энэ сумдуудыг харж байхад одоо өөр өөрсдийн гэсэн давуу талтай, хүрм алтай гэж хэлдэг. Тэгээд тэрмгэр ингээ харахад эцсийн бүтээгдэхүүн ерөөсөй хийхгүй тухай сумдаа ингээл мах байх юм бол тэгээд нэг жоохон сайхан том болгоод малаа ингээд зарчдаг. Тэр нь чинь чинь гараад амжаал ингээд хэрэгснэрт маш олон шат тэмцээд даваад үн хамаагүй өндөр өсөж тэгсэн мөртөө яг тэр өсөж үржүүлсэн хүмүүстөө одоо бууж байгаа үр шин хамаагүй бага байдаг ч юм уу тийм байж байгаа. Ер нь цаашдаа яг сэлэнгэдэг дагансан эцсийн одоо бүтээгдэхүүнийг гаргадаг шууд супермаркет руу ингээд ирс пакетаар нийлүүлдэг тийм байдлаар хөгжүүлдэг байх юм. Яг эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх хэсэг асуудал бол одоо томоохон үйлдвэрүүдийг байгууллаа гэхээр мэдээж тэр чинь нийлүүлдэг өндөр өртгөөр томоохон үйлдвэрүүдийг байгуулна шүү дээ. Тэгэхээр яг хөө тэр үйлдвэрүүдийг байгуулахын тулд нэлээд өндөр өртөг гаргана, нэлээд их хэмжээний санхүүжилт шаардлагатай болно. Эргээд одоо тэр үйлдвэр байгуулсан бол санхүүжилтээ нөхөх асуудал нь хамгийн эн тэргүүний асуудал шүү дээ. Өрөнгө оруулалтаа нөхөх асуудал тийм ээ. Тэгэхээр яг хөө жишээ нь Монгол маань өөр зах зээлийн хувьд нэлээд жижигтер зах зээл, жижигхэн зах зээл байхгүй. Тэгэхээр энэ жижигхэн зах зээл дээр том үйлдвэр байгуулад тэрнийхээ одоо өртгийг нөх хэмжээний үйлдвэрлүүлчилгээ хийгээд борлуулалтаа хийх гэдэг бол хэцүү л дээ. Тэгэхээр одоо бас миний тухай үедээ ярьдаг байсан юм одоо ч гэсэн бодож явдаг юм юу гэхээр бид нар энэ гадаад улс орнуудын өндөр хөгжилтэй улс орнуудын гаргаад байгаа технологиг Монголд нэвтрүүлээд тэдэнтэй хамтраад энэ одоо хөрөнгө оруулалтыг татж оруулж ирээд үйлдвэрлүүлчилгээ байгуулчихъя. Тэгээд бидний үйлдвэрсэн бүтээгдэхүүн зөвхөн дотооддоо биш гадаад бас худалдан борлуулалт гэдэг ийм байтал байх хэрэгтэй ба гэдэг ийм зүйлийг ярьж байна. Тэрс зөвхөн дотоодынхаа зах зээлийг хангах хэмжээнд үйлдвэрлүүлчилгээ гэх юм бол за манай Сэлэнгэ аймаг өөрөө дангаараа бараг Монгол улсын хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн 100 байх гэж болцоо тайна байхгүй. Одоо тэгэл Улаанбаатар хотын сүүний үйлдвэрүүдийн ихэнх нь дандаа Сэлэнгэ аймгийн бүс нутгаас Сэлэнгэс одоо сүүгээ авч штеп. Тэгэхээр эн чи өөрөө юу харуулад байна вэ гэхээр ерөөсөө бараг Сэлэнгэ аймаг дангаараа Монгол улсынхаа хэрэгцээг хангах боломж бол бараг байгаад. А тэгвэл бидэнд байгаа энэ боломж давуу талыг цаашгаа одоо илүү өөр өгөөчтэй болох тал дээр яаж ашиглах вэ гэхээр ерөөсөө тэр экспортын асуудлыг шийдэх хэрэгтэй байна. Экспортод гарах бүтээгдэхүүн ээ. Экспортод бүтээгдэхүүн гаргана гэхээр мэдээж тэр гадаадын хэрэглэгч худалдаж авах гэж байгаа. Тэр гадаадын хэрэглэгч чинь ямар шаардлага тавих уу гэдэг асуудал гарч ирнэ тийм ээ. Тэгэхээр өөрсдийн тухайн улс орны стандарт гэж нэг юм байдаг. Одоо жишээ нь мал махын бүтээгдэхүүний хэлбэрлэхэд манай улс орны имэл стандартын дагуу одоо боловсруулсан махыг авнаа. Бараг одоо ямар тижэл идсэн энэ гэж бодлаар улс орны дүр заах гэдэг шүү дээ. Тэг юм тарилга хийсэн ямар одоо вакцин жуус юм уу үгүй юм уу тэр бүх гарал үүснүслийг тавьчиж одоо оруулна гэдэг. Мэдээж тэрхүү улс орны өөрсдийн хэрэгдэг эрсдлээс хамгаалж байгаа нэг бодлого л да тэрийг бол буруутах арга байхгүй. А тэгвэл бид нэр тэр улсын хөрөнгө оруулагч нарыг Монголд татж оруулж ирээд тэр стандарт өөрийнхөө улс орны стандарт таарсан бүтээгдэхүүнийг энд үйлдвэрлэх гэдэг ийм нөхцөлтэйгээр Монголд оруулж ирэх хэрэгтэй байхгүй. Манай тэгжиж тэгэхгүй бол манайхан ч өөрөөсөө бүгдөө нэг жижиг жижиг мөнгө бариал нэг жижигхэн баашин бариал тэрэн дотор нэг үйлдвэр байгуулчвал ашигтай ажиллах юм шиг ингээ бодоод байгаа. А тэгтэл бид нар монголчууд өөрсдөө чадж яах вэ? Чадж яах вэ? Үйлдвэрлэл хийж бүтээгдэхүүн хийж чадж яах вэ? Чадж яах вэ? А чадахтаа яах вэ гэхээр яг өөрсдийнхөө хэрэгцээнд монголчуудынхаа өөрсдийн хэрэгцээнд нийцгүй хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлээд. А гадаадын иргэд бол одоо ямар сандаа би нэг жишээ хэлэхэд ийм жишээ байжсан байхгүй. Орчин холбооны улсад мах гаргах гэт
бид нар одоо аймгийн даргахтаа нэлээ оролцсон. Нэлээ үтсэн. Тэгээд эхлээд бол 100,000 хойно гаргаж гарна гэж яриад сүүлдээ нөгөөх маань 30,000 болоод тэг хамгийн их сүүлд нь 700 л гарсан. Манай аймаг. Одоо 100,000-аас явсараа 700 боллоо шүү дээ. Энэ чинь одоо яагаад гэж чи сайд гэж яагаад гэхээр нөгөө улсын тавьж байгаа шаардлагыг бид нар хангахад маш хүнд байсан байхгүй юу? Жишээ нь гэхэд бидний зарах гэж байгаа мал өөр мал сүрэгтэй нийлсэн байх шүү. Монголын өргөн уудам тал нутгийн дээр бэлчээрийн малыг бид нар өөр малтай ойрлцоо байлгахгүй байх ямар ч боломж байхгүй тийм ээ. Жишээ нь тавьж байгаа шаардлага тэр байна. Аа тэгээд одоо юу гэдгийг дөнгөж одоо төлснийх нь төлсн одоо төл гараад ирнэ шүү. Гарч ирснийх нь дараа нэг сарын дотор хэд тийм вакцин хийсэн юм уу үгүй юм гэтг ч юм уу. Иймэрхүү шаардлагууд ингээд тавиад тэгээс үүдээ бид нар ярьсаар гад 700 гаргасан юм л та. Тэгэхэд бүрээдийн хамблам бүрээдийн ерөнхийлөгчд хэлжсэн гэж байна. Гүй наад малын чим ахыг монголчууд идээд өгөхгүй л биш үү? Тэгээд орсон идээд өгөх юм уу гэж. Тэгэхээр энэ мань өөрөө юу хэлээд байгаа нөхөр бид бол өөрсдийнхөө хэрэгцээ шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа гэдэг өөрсдөө мэдээд байна. А тэгтэл гадаад улс орны тавьж байгаа шаардлага нь өөрөө тийм байгаа учраас бид нөгөө дэлхийтэй хөл нийлүүлж алхахын тулд яалтчгүй тэр улсуудын тавьж байгаа шаардлага тэр технологийн өөрсдөө хийх л ёстой. Хэрэгжүүлэх л ёстой. Тэгэхээр яг хөөр өөрсдөө бид нар тэрийг хийвэл бидэнд итгэхгүй бол биднэрт өөрсдийн оруулж ирээд хэлбүлэх ёстой байхгүй юу? Тийм ээ гадаад тэр хөрөнгө оруулагч нарыг оруулж ирээд. Тэгэхээр ийм байдлаар ингээд явах юм бол манай улс бол за одоо ер нь энэ хоёр талдаа энэ хоёр их гүрэнтэй хоёр том зах зээл гэсэн үг шүү дээ. Энэ хоёр их гүрэн гэдэг чинь тий. Одоо манайхан ч далаад гарцгүй гэж одоо далаад гарцгүй уулзраас баг хөгчихгүй байгаа юм ярих гэдэг. А тэгтэл тэр далаад гарцтай улсууд чинь бидний энэ хоёр талд байгаа хоёр том зах зээл дээр чинь одоо хүн зах зээл гэж хэлж болох хэрэгдээний зах зээл дээр чинь бүтээгдэхүүний нийлүүлэхийн тулд өрсөлдөж байгаа байхгүй тэр далайн тээврээр хямд тээврээр авчирна. Тэгвэл бид нар өөрсдийн давуу талыг ашиглаад тэр төмөр зам бусад одоо хямд тээврийн хэрэгслүүдээ ашиглаад ингээд юу ячих боломж бол их их юм биш үү. Тэгэхээр одоо яг хөөхөр ерөөсөө тэр хүнийх нь ирдэг хүнсийн болохгүй малынх нь идэх тижилэгч гэсэн үйлдэлх болно би явахгүй. Тийм учраас яг хөөхөр ерөөсөө нэг төр засгийн зүв бодлого гаргаад хэрэгжүүлээд ингээд явах юм бол манай улсын хувьд бол хөгжих маш өндөр өргөн юм боломж бий.